ямар сайт нарт нэг хүн өсрөөд ирэх гэсэн мэдээлэл байгаа. За энэ нэг баг дахиад өсрүүл дарна да. За нилээн бат нэгт раунд энэ да энд. За энэ орондын шовер дээр ска ихний контакт. Нэг хүнийг улаалгасан. За өөрөө ямарсан флаштай. Дрим тулцсан байгаа даа. Изор. Client хийсэн. За зөрүүлээд ад дээр жоохон дуурчих хооронд нь бэ дээр энэ декой болон Sky is Blooner биелүү шивтлээд ороод байгаа. За ад дээрхгүй 4 бэ дээр 1 хамгаалт үлдсэн. Monaco ганцаараа бэ дээр үлдсэн байна. За Emin Fury-д яг энэ байрлалд энэ Shower-ын cross-ыг л хараад байна да. За Monaco заавал long дээр түрүүлэн буудаад байсан. Sage-ийг динктэд улаалгаад авсан. За Emin Fury тэр гол ямарсан гинтаж ямарсан хийхээсэн хийлээ гээд. За B-гийн тоглолт ороод ирсэн. Сайтын хүнийг унасан. Сканор ганцаараа за нээдэн дуунаад өгч юм. 1 мэт 5 эсрэг 2 болчлоо. За бар 5 секунд төлж хат бомб тавигдсан. 2 эсрэг 5. Александр болон Bizor нар үлдсэн байна. За Bizor-ийн хувьд флаш байхгүй 15 секунд. За Emin Fury болон Solar Poplash-ийг гараад ирсэн. Цайрцсан байгаа урд нь. Solar ямар замжилтаар орсон. Сүүлийн хүн Elbow. Баг энэ ч сонсцсон мэдээлэл ирсэн. Александр хоёр хүний өдөөс гарч ирээ шууд унсан. За раунд дээр цааш шууд T1 болж байна. За нилээн гэндгар үзэж байна да. Ground. За энд Hookah дээр Jet. Short дээр тулсан. За тэр оронд Disord, Shower дээр ирсэн. Amkere-ийг нэг татсан. За Flash та гараад ирсэн. За арай л удаан Flash ч удаа. Өөрөө пикэлж яхаан. За Bizor-ос ямар сонь үлдлээ. За Sky is Blue ямарцсан Hookah-га дайржис Monaco-г бариад авч байна. Араас нь Short дээр Scanner. Scanner Short дээр Just хүн ороод ирсэн. Sky is Blue-г хоёр дахь гээл орж ирсэн. B-site хоосон. За bomb бол B-р гүйцэн байгаа. Үлцээр тоглох шиг үтх юм бол Adder байна. Spike хөл тавигдчих байгаа. За энэ ESR-ийн 3 хүн нь Япон хүмүүс байгаа шүү гэнэ. Зөв хүн байхгүй гэсэн мэдээлэлээр шууд шахаад яваад байгаа. За long дээр 2 хүн. Scanner long ардгүй юм ч болоо. Ямар сонио үйл хийж яана. Long харахгүй гарч байгаа юм. Нэрс decoy их нэг хэлэг амжилттай гээд want л болоод авсан. За энэ бол сайн мэдээ хүн үгүй. За тэр орон shower дээр нэг хүн унсан байж та. Solar юм байна. Shower дээр Resort л унсан багтаад бол. За нэг агийн тоглолт орж ирэх нэ. Агийн голоор хүмүүс гүүгэл ороод ирсэн. Агийн хамгаалт нар 2 хүн байгаад байгаа. Тэр Judge та Sky Splug юу олор өсөрч ирсэн даа. Чи 2 хүн удаас наржилаа. Flash тулцтай юм байсан юм л. За Emin Fury юу олор ороод ирсэн. Spike бол тавигдсан байгаад байгаа. Judge нь авах хэрэгтэй болов. Judge нь авсан. Ямар техник хил амжилттай. Зөрүүлээ Phantom авсан. Өсрөө гарсан. 3-3. Дахиад нэг хүн тулаад орж ирсэн. Emin Fury 2 дахь давжлаа. Дахиад тулаад орж ирсэн. Sky-ийн 3 дахь гэл орж ирж байгаа юм байна. За, нэг мийцэн чи юу вэ чи? Амкера ганцаараа нэгээс хоёр үлдсэн байна. Молитэ амкера. Энэ валтс юм уу? Тийм ба штэ. Валтс 2 хүн давхардсан юм. Яа, улаалгаад үлдчихин. Шахаад тулаад орж ирсэн. За, Bizor. За, ганц валттай өнөнд байна. За, Bizor-ийн хэрхэн тоглох юм бэ хараа да. Sky is Blue унсан. За Бримиг унасан юм. За Амкера зүгтээ шууд Disorg унагаад авсан. За аах оосон. Spike бол тавигдчих байгаа. 3-5. За Spark энд хин. Monaco бар дуугаа шавьчих юм уу? За ярьсан Emin Fury-г унагаад авсан. Predator-ийг унасан. За Bench үний мэдээлэл авсан. За тэр оронд Scanner ингээ гонгоо шууд өөрөө унтсан. За ингэ 3 дахь раундыг хүнө багаас амжилт авсан. За Кейг бүлт ороод ирсэн. Тоглолт 10. За шууд Солтрыг зөрүүлээд Monaco бариад авчихин. За энэ оронд Аалын Фейк орж хоорон бомбтай хүмүүс Бэр ороод ирсэн. Сайт хос Spike B дээр 4-3. За Emin Fury Predator-тэй хүн бараг City барих байхаа.
Тэгээ татах нь ойлгомжтой. За флаш ороод ирсэн үүднээс нь. Эмэн пир. За ихний бодлоо алдсан. Өөрөө шууд архитуулчлаа. Бизор. Флаш ороод ирсэн. Александр дээр амкера. Хон флаг бэржис үнийг нь унагчиж байгаа юм байна. 3 эсрэг 3 гэсэн чинь эмэн пир нэгээг унагсан. Хука нэг гэдэг юм жиг эмэн пир. Хоёр дахь бодлоо амжилттай. Сүүлийн хүн сэтгэл. За дингтчлээ Бизор. Сайтны дээр байгаа. Эмэн пир. За эмэн пирийн трипл кил оршиж байна. Ямар инкснэр раунд дээр цэ 4-1 өнөө багаас хүн яг баруун нэг хүн фейд болоод ороод ирсэн ямар техник хэлэг хийсэн скайс тө шууд жаашдаг хүнгээд ороод ирсэн юу оолыг мэдж байгаа да өртөө дарсан байгаа да хараад за хаа дарч чадахгүй өөрөө даруулчлаа 4-3 ах болоочтой за поп та шигээд ороод ирсэн шууд унасан 1-3 болсон хүний тоо тэнцүү сканор ультай 2 хүн байгаа даа ямар ч юм хийл жоо юм ульт ороод ир чинь за нилээ гиндахгүй бол болох байж энэ да сканор нэгийг ультаараа алах шууд бутсан тэр оронд моноко содрыг унах чинь экой ганцаар ультсан текой 1-2 за найс трай сканорын шууд райт клик орж ир чинь за джетийн хүүхээс гараа ирсэн сонссон байгаа даа гэхдээ скайн догийг харсан сая за яг л пик барьсан байна эм пир за буутаалц скай блу трейд нь хийч чадсан скай блу ямар ч гэсэн 4-4 скайн хувьд бол уу булаан тапор хийж өгөхөөр хүнээ босгоод авсан за ульт ороод ирсэн эмэн фир амжих уу амжих шатсангүй рими ультанд унчлаа за энэ орн шоброор солор фланк хийж байгаа за солорын ингиш дайртыг юу их александр да мэддэг юм шиг байна да юу их энэ л цогсоод байгаа яг гой байранд байж хэсэг байгаа Александр. За энэ чинээс цаашлаад ороод ирсэн хука дээр байгаа хүн. Юу атер байгаа хүн шууд болсон. За тэр орон солор амжилттай шоврын лүрк хийсэн 2-3 болсон. Спайк бол тавигдчихж байгаа. За солор юу аль дээр? За юу аль дээр байгаа даа. Джейт мэдээлэл гарсан. За юу аль гарч ирээ шууд солорыг бариад авч ийн. За тэр валны ардны хүн зогссон байх юм. Дрим амкера, амкерагийн байрлал маш гоё. Амкерагийн байрлал маш гоё. Аст раунд авсан. За маш гоё сейж валаар торч тоглоод араас нь унагч чи. Хөөтэй сонссон. Скайп ловикны контакт. Шрифтэй хүн өгөх нь. Хараал агаад байгаа. Шифт гараад ирсэн. Ямар ч байсан амжилттай хийлээ гэж хэлсэн. За энэ хооронд шовер дээр ямар чсэн брим болон кэвнор дайраад мэд нэг унагцсан байгаа юм байна. За лонгийн бисорын инфо бол байгаа. Тэр хүн флашсан хүн. За бомбтай хүн явсан Б төхөөд байгаа. Бисор ганцаараа Б-г хамгаалсан дээр. За флаштай болчих. За баг лонг гарах юм уу бисор? За дог. За гарахгүй нэ. Флаш одоо юунд татлж байгаа юм бэ? Стикой маш гоё дарсан. Тэхгүй. Шифтэ гараад ирсэн. За дахиад лонг флаштад нэг хүн барьсан мэдээлэл авсан. За энэ орон сайт руу Sky Splash шууд цаашлаад ороод ирсэн. Төрөлөөс 2 хүн гараад ирсэн. Sky Splash шууд унсан. Сүүлийн хүн backside-д Monica. За Emin Fury-ийн 2 дахь kill орж ирээд round дээрсээ 6-2 болж байгаа юм байна. Тэртээ хүн. Emin Fury яг барьаа суучих. За ийм kill авахгүй л гүдээ. Тийх баха ууса. Тэртээ хүнөөс ингэ сууж ивэл хин л алдаг гэжтэй. Emin Fury, Red Sky. За мэдээлэл авсан сая. Хүүхэгийн дор байгаа. 2 дахь kill орох боломжтой. Суугаад байгаа даа. Emin Fury 2 дахь kill амжилттай headshot оруулж ирсэн. Бэсагт хоосон. За Sky Splash шууд цаашдаа цайтгаа бүр сайт цэвэрхэн. За хөөс үүлээ хоёр толгоч шивд бол ситигээс орж ирж байгаа юм байна. За бууга сэвлэх нэ. Гэтэ хүн байна. Шовер явж байгаа юм байна. Шовер 3 дээрс Emin Fear 3 хүн байна да өдөснө. За өөрийнх нь тагэлц болохоор мэдчихэгээ апредтертэйгээ бэхлэхгүй байна. Энэ орн голоор грим дээр ямар гоё хил хийчихв грим. Өөрөө смокер дайрж орж ирээ шоврыг нэг унагчлаа. Зэрц хүний давг авсан. За энэ кил бол маш гоё кил орж ирсэн сая. За Emin Fear апарт нэлээд болоод ороод ирсэн. Аагийн хамгаалтанд 3 хүн. Emin Fear за Bizor Flash гарлаа 2 секундын дараа. Bizor Flash тат гарвал өнгөө хилтэй өгнө. За жоохон бат нэг болоод ахш байна.
Emin Fear. За трипл арт нэг юм ба. За яг барьж байгаа хүн гараад ирсэн. За маш гоё кил. Дүүн тулцсан байгаа даа. За нэг даралсан. За энэ Александр бол энэ үнцгээр дандаа тоглох юм байна лээ. За ямар ч Александр оператрын авцсан. Бомбтой хүмүүс Бэр ороод ирсэн. Skies Blue сайт нэг хүн байгаа даа. За сайтын дүүлэг авсан. Дээ сайт хоосон. 3 сар 3. Spike бодоод ирж байгаа юм байна. Spike бодоод тавигдж байгаа. ESR багуд бол ретек хийх бүрэн боломжтой. За Sky Blue-гийн байршил гоё. За ихний хүн кросслсон. За өөрийнх нь байрш тодорхойлсон. Александр нэг дарах байдгаа өөр уучлаа. Sky Blue. Сүүлийн хүн хөөгд байгаа. 1-3. 1-3. Сэж унсан. За шууд зүрлээ трейд нисэ. Бэлдер килж байгаа ганцар байгаа юм. Бүр стигээс авцсан. Стиги смок ороод ирсэн. За хүмүүгийн бэгэнд тоглосон. Смокер эмэр хэрэг бариад авсан. Skype л үлдээ дараад ороод ирсэн. Даач сайт нь хинч байхгүй. За бараг төрдөг дайрна да. Дайрна дайрна. Дайрх хэрэгтэй. Үлдтэй хүн айх хэрэггүй. Чид оо шид шат. Ваа. За төрдгөөс дөрөв. Йой, сасгач. За Sky үлдээ дараад ирсэн. Бэйди үлдээ дараад ирсэн. Сэйдс мэдэн сэйж л орж байгаа. За сэйж вот ямар хэр бууттайсаа юу вэ? Гүүжих та нэг дарчлаа. Хүү. За дико яа бууцаасаа я харах вэ? За ямар ч сүүлийн хүн Sky ганцаараа. За би маргаашнаас стрим дээр реплей оруулна за гайс. Өнөөдөр орой сууж байгаа тэрний янз. Саяны дикоийн буудлаг болтой. Плеер үзмээр л харагдчих. Гол прим. Точ смогтой Sky Flash-аар дайраад ороод ирчихэ. За энийг мэдж байгаа хаа. Sky Blue бэлэн байсан, шууд унахсан. Ойлгомжтой байсан байх санийх бол. Дахиад 3 хүн за Александрын таймхтэй бэлэл. Тэрэг нэг дараад ирчихэ. Дахиад Prime. Өөртөө дараад нэг урсан. Александр шууд трейд нээсэн. За. 2 эсрэг 3 болсон. Bomb бол Shower-ын гадаага. За Emin Fear Shower-ын пикийг хараа зогсож байгаа. Зарин Sage-ийн Tico-ийн үйлдэл юм бол Vader Lurk. За шууд Shower defeated ирж байна. 1 минут үлдсэн. A дээр 3. Tico ихний контакт тулцсан байгаа гэлж бай. За жигэлсэн. Мэдээлэл авсан. Long range-наас бүүн ха давгар үзэн. За буудалж жоохон дарга байлаа. Emin Fear ганцаар үлдсэн. Юу аа тэнийг барайд авсан. За 2 хүн байгаа гэсэн мэдээлэл ирээгүй сая. Байх ёстой баймарын 40 секунд. За Jet гарсан. За одоо л 2 хүн байна гэсэн мэдээлэл авсан. Jet. 1-1. Bombтэй Cypher руу ороод ирсэн. За aim өлтөө гаргацсан. Сүүлээр аавна. За өөрөө улаачлаа гэхтээ. Нэг тийм наа наа гэлээ. А хөөгд гэсэн юм. 30 секунд. За энэ за өлттэй зөргөтэй байлтах юм. Үлттэй, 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 үлттэй. За баруун орсныг мэдгүй юм байна. За мэдсэн. Үлттэй байсан хэлж байгаа. Баруун. Emin Fear triple kill. 1-3 клач амар орж ирлээ. 12. Дайн санитер Jet-ийн буудалд юу вэ? За амар буудалд орсон Emin Fear-ийг харахгүй санийх бол. За энэ Skype үлттэй ажиллаж гарч ирхэн дээ. Шиавар дээр солор. Skype үлттэй за бүр оруулаад авчиж байгаа юм байна. Яарсан дефолтын эйж хийсэн. Бомб тавилахгүй. За классик 2. Маус 2 дод ямар амар буудалд ороод ирэв. Ямар ч пумпотой явуулсан дахиад. Дахиад улаан хүн Skype дөө маус 2. Үсрээд байна уу? Ондгүй. Улаан хүн багада Monica. Right click. За Monica-ийн right click илүү байла. Тэр оронд сүүлийн хүн Александр. За Deco-ийн 3 kill орж ирж байгаа юм байна. Ороод ирсэн. Тэр Emin Fear tracking дээрс байлдаад байгаа Skype Blue нэг хүнийг яолцсон. За энд 3 kill орох боломжтой. Нөгөө хэд байгаа бити пиклээ би байж байж л гэж байгаа. Энд бол хүндээ бэйт ч өгж байгаа. Skype Blue нэг kill хийсэн 2 дуу байна уу? За Monarch шууд таарчлаа зүрлээд. Зүрлээд decoy trade нисэн. За энд шууд зөрчтэй дайраад яолцсон. Decoy Emin Fear. Decoy. За яарсан. Сэрч байгаа шийт хүлчлээ. За, дог ороод ирсэн.
нийтдээ бомбодтой. За тэр оронд би хуухад ярьжсэн Эмин Фирик Монако барьад гэсэн. Загийн сайт руу ороод ирж байна. Хоёр хүн хоёулаа шоврол тоглоно. Скайпло нүдэн дээр бомб тавьж байгаа. Юу бол тэр яг кросс нь харж ирсэн. Шууд унтсан. Декой. Тэ декой мэдээл бол байхгүй. Декой. За нэг буудлыг болсон. Кич аян уулт ороод ирсэн. За тэр төрөлгөө солор гараад ирж байгаа. Сканорыг барьад авч байгаа юм байна. Декой жаачтай. За солорны хэвэнгийн кил амжилттай болсон. 2-3 заах боломжтой дан раунд. Солор төрдөг дайрсан. За тэр хүний мэдээлэл авсан. Сүүлийн примив бол шорт байгаад байгаа. Заамсан таллаад босох байх. Примиг харсан. За шууд унсан. За бэг хамгаалт тэр Эмин Фэр олор хоёр агаад байгаа. Эмин Фэр хэд хантар. Бэлсэн. За нэг бутал та. Бийдэд. Аку анаагүй мэн. За солдрын pop flash. За маш гоё. Кил. За энэ Phantom user River Phantom чинь юутай амар адилхан дуурайх юм. Plastic-тэй. Дахиад солрын урд нэг хүн. Flash байгаа. Солор. Солор. Унсан. За би оосон. За Emin Fury-д шууд буцаа бэрэгөө гүйж гарагдчих шин. River Phantom чинь юутай амар адилхан дуурайх юм аагүй юу? Plastic-ийн Phantom. Кисан. Flash сакит. За, Easer баг гэж үргэлж дээр угаал тавалж байгаа. Longer 3 тоглогч. Shift-лээд ороод ирж байна. За, эсрэгэрийн хөндөөх хөвд бол A дээр 3, B дээр ганцаараа Emin Fear. Hit Hunter гэдэг skill-тэйгээ 6 сумтай. За, B рүү ороод ирсэн, smoke-цэн. Emin Fear. Одоо shift-лээ гарах уу? Гарсан. Чэдэг унахсан. За, нэг хилээгээ татсан. Хой тоглож байна даа гоё. 3 эсрэг 4 сайт тоосон. Spike тавьж байгаа. Янчнес Skype лөө жаач хүм байна. Guard ятаа байгаа юм байна. За энд 3 хүн 3 лаа Fake-ийн нөгөө нэг зуурлагт орсон байгаа даа. Сайтын ард ороод ирсэн. Skype өөнийг нэг унасан. Түлийн хүн Александр. Александр. За 2 хүнийг унагаад шууд өөрөө trade-д орчлоо. За энэ гихний map 13 3-аар. Хүнү багийнхан авч байгаа юм байна. Үслээ яг барьа сууж байгаа coach игэд за ямарсан мэдээл авсан. За одоо л нэг байлдахгүй хаа. 2 хүн тулаад ороод ирсэн. За энэ хооронд Агийн Кэтэр Эмин Фир бүр тулаад ороод ирсэн байна. За сканорыг мэдж байгаа юм байна. Ямар ч байж ирсэн. За сканор маш гоё пиклэ ярсэн зүрлээ дарахтад авсан. Эмин Фир тайлбарлсан. За дахиад динкл үлчлээ. За Эмин Фир улаасан. За хүн рүү гавж хийлдүүлэх баг. За энэ дорн бизор бол бимендерэд тулцсан л байгаа. За суудсан. За декой барьсла тулаад ороод ирсэн декой. За амжилттай унагсан. Ямар ч байсан. Улцанг нь мэдчихсэн болохоор шууд унасаа. За Skype руу голоор lurk ороод ирж байна. Chamber унцсан болохоор trap байхгүй. Skype руу. За амжилт техникэл. Энд орно bomb. За Emin Fear short scanner-ыг барьсан. Bomb хүн Spear-уу. За site-д Alexander байгаа даа. Shift-ийн хүн Alexander. Чэдэг унасан. Дахиад Sova улаан. За ямар ч амкара trading хийж байгаа юм байна. Тэр оронд Emin Fear сүлд gold эсвэл үнийг унагаад. Карбоны раунд байл амжилттай хүннүү багас авсан. Орох нэ. Агийн майн дээр 4 хүн ороод ирсэн. Jet Shrift-тэй хүн. За, Bind батж байгаа баригдчихлаа. Шууд унсан. Тэгэхээр Александр бол сканор нөхөд хүн. Shorty дээр Recon-д нь ороод байгаа. Энэ хүнийг бол байрж гарч ирэх аах ба. Яг нь Shorty руу нэгийг унаж байна. Infinity тэр оронд Trader Lurk гэж аа нэг хүн бариад авсан. Сүүлийн 2 хүн хоёлаа Trader байгаа. За ба Skype руу жаачтай Valner гарч ирсэн сүүлийн хүн Astra. За Solar сүүлийн хүнийг унагаад Solar сууж байгаа. Solar зүгээр бийдээд авч байна. Хүн буудаж ямцсан даач тарихцсангүй. За Emin Fear зүрүүлээд Cat-ийн хүнийг унагаад авсан. Хүний доо тэнцүү. Big хамгаалтан дээр 2 хүн байгаа. Сканор кад дээр тулцсан байна. За бомбтай хүмүүс ерөнхийдөө төрдгөөрөө буцаад яваад байгаа юм. Аа орох юм болоо да. За Emin Fear гол дээр.
ямар ч сан топ мэдээс совгийн дрон орч ирчихсэн зэрхэн гол дайрсан байж магадгүй гэд голын шалгаж болж байгаа шүү байна. За тиймэр ч голоо шалгасан. За мэдээ утааж ерхий катер орох юм болоо та. За кат дээр техник контакт бол сканор дээр үүсэндэ. За амкера спектртэй хүн. За ерхий зүүн талаа шалгах нь бол ойлгомжтой. За бууг нь авсан зүүн тулцсан зүүнээ шалгах хэрэгтэй. Сканор шалгахгүй гарч ирэх онжих юм. За эмфир ямар ч хийсэн трейд нь бол хийж чадсан. 3-3 за энэ сайтн дээр хивни боксны арт Александр суулсан байна. За энийг шалгахгүй баха. Тайминг Александр. Пико хийх байна. Өөрийнхөө дээр нэг топлаш хийгээд гараад ирсэн. Жэн хоёр хүн мэдээлэл бол байгаа. Молли байна. За молли байхгүй байна. Жэний хоёр хүн байгаа даа. За энэ хооронд Эмнфир фланк байна. За Эмнфирийн фланк хийх хэрэгтэй. За хооронд өсрөө ороод ирсэн Жэн руу. Хоёр хүн. За түүний ганц хүн үлдсэн. Александр Эмнфирийг барьсан чинь шууд өөр унчлаа. Зүйл харагдчих. Санагдчих. Энэ смокор атар дээр гараад ирсэн. За бүх сумаараа хөвлөж гин. Өөрөө шийтгүүлсэн. Скай блоо гол руу нөхөд ороод ирсэн. Маркетник хүн. За тайминг таарахгүй дээ. Ямар ч хэвэл ороод ирсэн. Шууд ашиглаж орж ирээд. Фантомтэй хүн зад. Ташлаа л ороод унахчлаа фантом. За дахиад энэ шорт дээр жет. За скай юуд улаан да. Трактик. Бүгд яригдчихээн. Оо ямар амар болооч. Хүний тоог 4-3 болсон. За ямар ч кади хүний мэдээл бол байгаад байгаа. За энд агийн мейн руу алхаад ороод ирсэн. Амкера, Солор. За ямар ч сан. Хаалганы смокер хоёр хүн байлдаа шууд өнгөрсөн. Сүүлөний мэдээл ирсэн. Дүрх болж байна. Марж ирэх юм уу? Ямар ч хараалгаад байгаа. Сова чиглэдэг баг. За топ мэд руу гараад ирсэн. Топ мэд дээр Эмфир агаа. За ямар техник хэл амжилттайсэн. Аптрати гэж шууд байршлаа солисон. За хари эсрэгээр сейж ява. Дээс байгаа. Дахиад унахчлаа Эмфирийг. Голд 2 хүн байсан болохоор вал нь маш хурдан устгацсан. За энэ оронд амкер адер лүрк гэж хагаад дайрсан үнийг бариад авсан. 3-3. За энэ Александр дрон таглуулсан. Тикой. За энэ хүний гарахгүй унах хэрэгтэй гэсэн чинь солор бариад авсан. За төрдөгтөө чамбер аваад байгаа. Тикой харсан. Тикойын гой буудалд ороод ирсэн. 1-3. Б хаасан. Сүүлийн хүн агийн хүн. За баг оператори сейвлэх хэрэгтэй юм шүү дээ Астра. Жэтэйг опыг сейвлэх хэрэгтэй юм шүү. Зарим хүннүүгийн хувьд бол солор Эмнфири хаппиг авсан байна. Гараад ирсэн. Криптикэл. Тэрэг тоглох юм байна. За, Jet. За, Gold нэг даруулчлаа. Gold 3 хүн. Gold short-ыг нэг бариад авсан. Тэгэхээр Gold 3 хүн байна. За, ямар ч юм тоглох. Gold-ийнхоо reconic хийгээд. Гараад ирсэн. Нэг хүн гарсан. Gold 2 дахь kill амжилттай. Chamber мэдээл байна уу? Байх ойрцоо сая дугуураад бол мэдээл нь авсан. Resort ултай дарсан байгаа. За B сайтыг бол Эмнфир цэвэрлээд B руугаа хүмүүсээ дуудаж байгаа. Бомб бол бэрэг үжин. 2-4 Эмнфир яг барьж ихтэн гараад ирлээ да. Deco ямарсан гол дэсэн чэтик бэрэд авсан. Сүүлийн хүн мэдээл байгаа. За ерөнхий chamber ултай болохоор нэх өөдөөс нь дүгүүлдэй байх байх. За ерөнхий баг раунд ярца 6-ыг болж байгаа хаа. Бисор том тайм багтсан. Кой гууж орж ирээд хэж яхаа. За энэ тотог. Том дуусаад тухаа гаргаад унжин. Раунд ярц 6-аа. Эмин дээр бол Эмнфир толно. Эмнфир за бэлэн байсан яхаа харахгүй. Шууд унасан. За тэр орон дагийн мейнер дээрээ спайк унжих юм. Чиэт ямарсан мейн шууд кейгэн флашер дээрээ. Спайкийг унасан. За энэ оронд олоор нөгөө нь тусч байгаач байгаач. Голынхон контролыг авч байгаа шиг байна. За мен фрийв ямарчсан кайта барьж байгаа. За тпит асаа юм.
айлын чембер байхгүй. Ер нь голоороо дайраад орчих болно. За энэ орны кейтер хоёр хүн орж байна. Амкера, Дикой. Дикой тулсан Сао байгаа. За амгийнхаан трини смокийг хүлээж авах шиг байна. За Дикой юудас сканер пиклгээд энэ да. Харсан. За зүүн талд нь байгаа. Энийг алах хэрэгтэй байна. За унасан шууд. Агийн сайт дэх хоёр байгаа. Кевин дээр Александр. За амкера шууд смок та дөрөө тэпид ороод ирсэн. За сайт тэн үнэг харсан. За өөр шууд тийм хэрэгтэй. Скайс туустай. Унасан. Ойр ёо ямар аир будал. Шот хийчихвэ. Маш гоё найф орж ирсэн сая. Нэгээс хоёр сүүлийн хүн Кевин дээр ирж байгаа. Астра. За Астрагс маш гоё сэвэрхэн бодол. Сүүлийн хүний мэдээлэл байгаа. Оптэй. Скай блоу. Бууталтаа алдаа шууд унсан. Лиг хамгаалалт нэрх юм бол ганцаараа Астра байна. За бисоор хувьд бол голоо харж байгаа. За ташлаад ороод ирсэн бэ рүү. Скай блоу. За хаалга хааж чадахгүй байгаа юм. Астра юмс нэгэг унгаа шууд трейдэнд унсан. За бэгийн сайт тоосон. 4-4. За энэ хэрийн хувьд бол оператортой маркетинг үүдийг татчих байгаа. Нэг хүн гараад ирсэн. За Bizoros маш гоё буудал. За Lander Decoy. За буцаа шүү сайт руугаа татцсан. Тэр орд өлтөнд нэг хүн очихаа. 2-4. Decoy. Ачих таарт толцоо болохоор харагдаад байгаа даа. 1-4 ганцаараа үтсэн. Юу чич чадсан бай. За 2 энэ шийдвэр аваад очив. Норм чиг олоор кэт бэглээд. Нэг хүнийг бариад авсан. Бад ямар ч байгаад байна ч. Баштай байгаа маань. Тинч болохоор юм зөрөгтэй байгаад байна. За Агийн мейн дээр жисэн Александрыг Гемфир бариад авсан. Агийн сайт Сова ганцаараа. Сова флаш дулчлаа. Шууд зүрхэд ороод ирсэн. Голд ямар ч Тикой, Кэтиг өнө бариад авсан. Смокер гараад ирсэн. Сканор за хоёр хүнийг унахчих юм. Ямар их ажил хийчихвэ. За сүүлийн хүн Тикой ганцаараа 1-2. Спайк сайтанд онцсон байгаад байгаа. За чамбрын мэдээлэл байгаа. Астраг бол мэдгүй. За Астрагийн хувьд бол ерөөхдөө кэт ирж байгаа юм байна. Кэт дээр явж байгаа. Бисорын хувьд бол мейнэ шалтгацсан. За ерөөхдөө бол хэвэн гэдэг нь мэдтсэн. Хэвэн гэдэг мэдээлэл бол ирсэн. За энд бол Бисор бэлэн байгаа. Койод бол 2 хүний мэдээлэл байхгүй. За дарт хийсэн баригдсан. 25 секунд үлдсэн. За спайка тавьчвал гой даагүй. Тавьчвал авах боломжтой болчихно. Шууд тавьчих. Нэг хэвэн. За мэд 2 хүний мэдээлэл хойлоо ирсэн. Декой, 1-2. Астрагийн толгой гарсан. Нэг хүн мэйнд байгаа. Ээ, станд болчих болтгүй шүү. За станд болцсан. Оо, nice shot. 1-1. Дронтой. Тагтсан уу? Таглаа хүм байна. Декой. За кенда кенда 8 секундын дараа реконтой 1-1 үлдсэн. Дарт дөө үсэр. Реконтой. Тулцсан. Хөдөлгөөнөрөө ёо попи гэсэн үг хийж байгаа унчлаа. Басан. За амкаря. Бүр нь арагдсан. Зөрүүлээ шууд хийж өгдөг дунагчлаа. За ямар техникэл амжилттай. За энчээд та дайрсан дайрсан ташаа дарсан байгаа болохоор дуусаас өмнө бол нэг кил хийгээл буцна гэж үзэх байх. За энд хоёр хүнийг арсан. Дахиад нэгийг унах боломжтой. Наад гэж бэкэлж байгаа дөөрөө уншлаа. Голоор Александр нэг хүнийг бариад авсан кад бэлээд. Эмэн бир. За флашер гараад ирсэн энд. 3-2 3 хүн мэддэв байх. Совгийн баруун талаагаа гэж мэддэж байгаа. Икой болон солроноор үйлцсэн юм байна. За солрын хувьд бол ултттай. За хүнээ босгоно. Хүнээ босгоод авсан. 3-3. За Omen TP-тэй юм ба шүү дээ. Ултттай байгаа юм байна. За ямар ч юм Omen догсон. За ямар ч юм B-ийн 2 смок орж ирсэн гэсэн мэдээлэл K-тай явсан. Omen алуу TP-д нь. Жохон бууд хурдан орохгүй бол буцаад хүн бүрээд ирлээ. За Александр Адер юмсан үлдсэн. Фликэд хүн мэдсэн. За Вайн лу бууж яхих юм бөр. Ямар сайн долт бай. За Хэвэн 3. Сайт хонсон байгаа даа. Хэвэн флаш дээр. Нэг флаш дээр мэн. За энэ флашаар л орондоо. Хэвэн флаш берсэн.
Ямар ч астраг юм. За флаша барих хэрэгтэй. Йо. Джеймс ороод ирсэн. Өөдөөс нь яа яг ямар ямар тайминг вэ? Шууд унсан. За маш гоё раунд орж ирсэн өнөөгөөс. Толсон. Сая кроссинг. Хоёр марчлаа. Дээр бүгд ороод ирсэн. Эмнэхэр гол нэг хүнийг бариад гисэн. Бэгийн сайт толсон. Тэ нөгөө нэг шинэ бууш, шинэ дутгаа шүү дээ. Сониухдаг. Заарсан бэйл ороод ирсэн. За Jet тэнд. Cat Pickle төр бүст гарч ирсэн. Сэш бариад гисэн. Голынхон кроссинг дээр Эмнэхэрд унчиж байгаа юм байна. Spike бол тавигдсан. Хоёрын эсрэг дөрөв. Сканор. Уталтай явахгүй. За Александр нэг дарсан. Нэгээс 3. Зөрүүл Skype лөө. Шууд онцож байгаа. Раунд ярьсан 8 бол. Feather, Jet Pick. За аль аль нь бодлоо алдчихээн. За Cheat. Ташаа дарахгүй бах та. За өөдөөс нь л Infer ультай дарсан байгаа даа. Яг л энэ Cross-ын барьцаа одоо Infer мэдчихэж байгаа. За яг барьж гарч ирээд байна. Хоёр дахь kill амжилт. За TP-дээ гараа авчлаа сая. Бараг л онох шин даа сая. Тэнд орон бомбтой хүмүүс бэрүү шийтэлж байгаа. Яг зөв голын медиан трафик устгаад. Бэгийн сайт нь бол ластра ганцараа. Тэн төрдөөс 3 хүн орж ирнэ. За астра руу чигэлд орсон. Зэрсэн флаш дуулсан. Слоуд дуулсан астра. За дуугараад сонсогдсон. 2 хүн гарч ирнэ астра. Эхний дүүд байсан гоо. Амхэр шууд унасан. Смокор солор. За дикой зур гүүж орч ирээд нэг дарчлаа юм чи юу вэ? Рофтик таа. Ваад. Сотор энэ контакт ямар ч нэг хүн унасан шууд өөрөд трейдинг орсон. Араас нь амхэрэ болгон дикойнор байгаад байгаа сайт нь. Энэ смокер тестэн чит хоёр буудлаа алдаад өөрөө унчлаа. Тэр эмфер гарч ирээд хүнийхээ трейдинг хийсэн сүүлийн хүн мэйн. Вайн гэсэн мэдээлэл бол байгаа. За шууд чихэд ороод ирсэн. 10 дахь раунд авч байгаа юм байна. Skype-о харсан нэг онсон улаалгасан. Улаан хүн өөрөө бас улаачлаа. Классикт өмштэй. За ямар ч санаа унгасан. За солрын хувьд бол Ghost-тэй main болсон юм байна. Яг уалныхан ард 2 хүн суугаад байгаа. За ханы наан цаана л 2. За гой буст гараад ирсэн дээ. Солор буустн дээр авираад. За яг үнэн хараад байгаа юм байна. Даврах юм бол доор нь 2 хүн харж байгаа. Тэсе а за өөр унчлаа. Эко раунд. За нэлийн удаан темптэй. Ар бол валны дараа л орох юм байна. Салхрын хувьд бол шууд жед ашиглаж орч ирээд амгцсан. Сайт бол. За кросс чипс мөх байхгүй шууд. За дикойн түжиглэж штэ бүр. За Александр ганцараа. Кайт дээр. За 13 доллар нэг байгаа юм байна. Марктас Эмфир төрөвсөн. Стартанд орсон энд. За баг л унах гэж та. За Эмфир ямар ч амжилттай нэгийг унагаад авсан. Баг дүүд нэ Эмфир дахиж смокер гарч ирээд унчлаа өөрөө. Эко нэг унагсан солор зүрүүлээ дахиад нэг унагч яхан. Кой. Лэн спайк өрд нэг байгаа. Арстай хүн. Улаан хүн дээр надхан нэг унчууд унлаа. За энэ хооронд хойноос нь flanker ороод ирсэн. Skype low. Skype low-ийн double kill. 12-3. За bonus round авчлаа штэ. За дахиад ерөнхий B-ийн тоглолт ороод ирсэн. Emphyre-ийн ихний kill амжилттай. За дахиад B-ийн main дээр ороод ирсэн. Нэг хүн гараад ирсэн. За энэ яаж алдчихв? Баран донжин дог Decoy. Чэд ашиж орч ирсэн. Шууд унасан 6 HP өөрөө. За Марк руу дайраад сканор нэг юм. Сканор. За Дикойн шууд хээч бол орж ирсэн. Зөрүүлээд спред урсан 13-3-аар. Хүннүү багийн хойчж байгаа юм байна. 2-1-ээр ямарсан шүүгийн төрөлөө байна. Ялгарлаа. За ямарсан хүннүү багтаа баяр хүргэе.